Америкийн нэгдсэн улсын нийлүүлэлтийн менежментийн хүрээлэнгээс гаргасан үйлдвэрлэлийн бус индексийн үзүүлэлтээс харахад доллар таатай өрсөлдөн үргэлжлүүлжсээр байх бололтой. Мизуха санхүүгийн группийн Нью-Йорк дахь долларын гүйлгэн хариуцсан ажилтан Фабиан Элиасон хэлэхдээ зах зээлийн нөхцөл байдал долларт ашигтай байдал руу шилжиж байна гэж хэлжээ. Мөн 11-р сарын 5-ны байдлаар Bloomberg агентлагийн ам долларын индекс 0.3%-аас 1015-д хүрч өссөн үзүүлэлтэд байна. Харин уг индекс өмнөх өдөрт 1017% хүрсэн нь өнгөрсөн 9 сарын 18-наас хойших хамгийн өндөр үзүүлэлт юм а. Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн өсөлт 2014 онд 2.6%-аас 3% хүртэл өснө гэж эдийн засагчид урьдчилан таамаглаж байна. Эдийн засгийн хүч рхэг байдал нь Америкийн нэгдсэн улсын инфляцийг бусад томоохон эдийн засагтай улс орнуудтай харьцуулахад харьцангуй өндөрт хүргэж магадгүй юм а. Энэ нь дэлхийн зах зээл дэх бусад мөнгөний нийлүүлэлтийг бууруулахад нөлөөлнө гэж Америкийн банк Society General зэрэг санхүүгийн чиглэлээр судалгаа явуулдаг компаниуд мэдэгдэж байна. Доллартай холбоотой санаа зовж байгаа асуудал бол доллар үнэхээр хүчирхэг мөнгөнд дэвсгэрт байсаар байх болно гэж Америкийн банк санхүүгийн группийн Нью-Йорк дахь салбарын тэргүүн Дэвид Бу мэдгдсэн байна. Харин Credit Suisse Group-ээс эхлээд Best Bank банкны корпорац зэрэг банк санхүүгийн байгууллагууд өнгөрсөн сард Америкийн нэгдсэн улсын засгийн газрын үйл ажиллагаа зогсох үеэр санхүүгийн үзүүлэлтүүд сул байна гэж урьдчилан таамаглаж байсан юм а. Харин санхүүгийн хямралыг шийдвэрлэсний дараа долларын хүч чангарах үүд хаалга нэгдлээ гэж Deutsche Bank-ны эдийн засагч Alan Paskin хэлсэн байна.